자, 레니. 자, 오늘 인 신, 기슈드. 자로스, 미치리키, 동무신, 어쩌, 기슈드. 신, 기슈드, 만, 에러서, 동구치, 베산, 허치, 힐치, 나, 함스, 힐치, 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 메일 юу хайганы. За энэ мэдээж хэрэг би яах уу голны хэрэг актер зөвлөдөггүй яагаад вэ? Тийм гэсэн юм дортдоггүй. Бэйлний тоонд ордоггүй. За мэдээж хэрэг Google, Google account бол заавчгүй. YouTube байх ёстой. Бүртгүүлээд тэгээд нөгөө сайн нууц үг хийгээд утасныхаа дугаартай холбоод тэгээ хамгаалт хийсэн баг. За ингээд мэйлтэй болчихсон. За дараа нь 2 дугаарт нь Монголын тэрэдэм мэд бүртгүүлнэ. Тэрэдэм мэд бүртгүүлэн гэдэг энэ бол би ерөөсө яг зайшгүй хийх юм гэдэг хэлчихэж шүү. Тэрэдэм мэд бүртгүүлнэ. За тэрэдэм мэд бүртгүүлээд бас утасныхаа дугаарыг, иргэнийхээ өмнөлгийг, банкныхаа картыг бүгдийг холбоод баталгаажуулна. За эндээсээ бид нэр тэрэдэмнээсээ биткойн хаягаа биткойн болон бусад юм койнуудын хаягийг ав. За энэ бол хоёр дахь. За 3 дахь нь 3 дахь нь Coinbase. За Coinbase-ийг яагаад заавалчгүй бүртгүүлэх ёстой гэдээ авъя гэвэл тэрэдэмэн дээр одоо манай юунд группт ажиллаж байгаа хүүхдүүд байгаа. Бас нь хүрээгүй. А тэр хүүхдүүд маань нэгдүгээр тэрэдэмэн дээр бүртгүүлж чаддгүй яагаад гэвэл насан туршид учраас хоёрдугаар тэрэдэмэн дээр нөгөө иргэнийхээ өнөөлхийг бас хайцсан хүмүүс байдгийг нэлээ. Тим хүмүүс нөгөө баталгаажуулт хийж чаддгүй. Тим болохоор яг Coinbase нэгдүгээр төр зургийг энийг хэрглэж байна. Гэхдээ нэг юм анхаараараа Coinbase дээр заавчгүй бас өөрийнхөө жинхэнэ овог нэрээр бүртгүүлэх ёстой шүү. Яагаад гэвэл Coinbase ер нь баг ихэнх орнуудад дахиад бас баталгаажилт хийж эхэлж байгаа. Хоёрдугаар тэгвэл энэ юу яадаг? Заримдаа айгүй хурдан нөгөө жишээлбэл манайх чинь тэрэдэмжийн орой морой амралтын үеэр ч юм уу баярын үеэр ийтер ажилтгүй юм байлээ. А тийм тохиолдолд Coinbase ч юм уу харин юу яадаг? Баг мөнгөний 24 цагаар бүрт ажиллана. Хоёрдугаар зарим сайтд ажиллаж байхад ийм бирж руу явдаггүй сайт байдаг. Одоо жишээлбэл ийм бирж руу явуулахад шимтгэлтэй, а Coinbase руу явуулахад шимтгэлгүй гэдэг ингээд ийм сайт байдаг. Тийм болохоор шимтгэлгүй coin авах бол Coinbase-ийг ашиглахаас өөр арга байхгүй. За дараагийнх нь энэ юу Tauset Pay. За энэ болохтон зэрэг энэ тэрэдэмэн Coinbase 2 маань бидний үндсэн төрөвч. Эсвэл одоо үндсэн биерч гэсэн үг. Үндсэн тийм ээ одоо яг чинь. А энэ болохтон зэрэг дундын жижигхэн төрөвч гэсэн үг. Дундын одоо жишээлбэл зарим сайтнууд нөгөө шууд төрөвч рүү явуулахар шимтгэл ах төлдөг учраас сайтнуудын админ маань энэ дундын жижигхэн төрөвчээр нэрүү ингээд юу шимтгэлгүй явуулчаад тэгээ бид нэр энэ дундын төрөвчдөр бөөгнүүлж байгаа дараа нь эндээс эсвэл Coinbase руу юм уу эсвэл тэрэдэм дээр рүү багчаа. За бас нэг юм жижигхэн хөөрхөн дундын төрөвч байгаа энэ байна. Энэ Coinbot гэдэг. За энэ болохтон зэрэг бас нэг юу гэсэн үг. Нэг дундын төрөвч. За энэ рүү болохтон зэрэг ерөөсөө нөгөө дөрвөн сайт л орд. Энэ дөрвөн байна. Таван сайт. Тэгээд энэ Coinbot дээр бас цуглуулж байгаа энэ micro wallet гэж хэлдэг. Энэ хоёр бол яг адилхан. Энэ дээр цуглуулж байгаа Coinbase Trade-мэргүй явуулна. Эсвэл Coinbot дээр ажилтдаг сайтнуудыг Coinbot цуглуулж байгаа тэдний рүү оруулна. За ингээд үндсэн хоёр төрөвч, дундын хоёр төрөвч байхад нэг хэсэгтэй бол нэг хэсэгтэй. Тэгээд цаашаа олон сайтад ажиллаад ирэхээр өөр төрөвчөд нээж жишээлбэл Dogecoin гэдэг цуглуулхаар Dogecoin төрөвч юу ихээс арга байхгүй.
За одоо ингээд энэ тэрэдэмэн Coinbase дээрээс авсан ой биткойн Ethereum, Bitcoin, Cash, Litecoin гэд энэ coin-уудынхаа адреснуудыг дандаа энэ юун дээрээ PostPay дээр хадгалцдаг. Энэ дээр бас адилхан хадгалцдаг. За ингээд дараа нь эндээсээ эднэр л үгүй болох нь шүү дээ, тийм үү? За одоо ингээд хамгийн сүүлд нь энэ бүх хаягнуудыг авцсныхаа дараа жинхэнэ нөгөө ажиллах гэж байгаа сайт руугаа бүртгүүл. Эхний хэдэн шатнуудыг бүгдийг дамжичаа. Тэгээд дараа нь хамгийн сүүлд нь сайтанда бүртгүүлэх нь шүү дээ. Манайхан ч юм бол их сонин сайтанда бүртгүүлчихээ дараа нь хааш нь хадгалах үгүй яваад. Би бүр ерөөс ойлгохгүй. Ягаад гэвэл төрөвчөндөө бүртгүүлчихээд биткойн хаягаа авчаад тэгээд сайт руу бүртгүүлэх ёстой. За, ийм л дэг журамтай дараалалтай. Тэгэхээр энэ Gmail-а Тирээдээ, Coinbase, Coinbase бүгдийг хамгаалт хий. Бүгдийг. 2FA гэд Google Authenticator хамгаалт хий. За, ингээд энэ болгоны тус болгонд нь, одоо тус бүрд нь миний YouTube дээр бичлэг байгаа. Би тэгээд энэ бичлэгний доод тал дээр эднэрийн линкнүүдийг тавьчих. Тэгээд нөгөө Google-ийн бичлэгнүүдийг тавьчих. Тэгээл ердөөсөө шууд эннээс эхлээл Тэрэдэмэн дээр бүртгүүлээ, Coinbase дээр бүртгүүлээ, PostPay дээр бүртгүүлээ, CoinPort дээр бүртгүүлээ. Ингээл хий дуусчаад дараа нь бүгдийг сайхан хадгалчаад тэгээд дараа нь юу сайт дээр бүртгүүлэх нь шүү дээ. Тэгээд олон сайтад ажиллах учраас браузер дээр хөрхөн нөгөө Popcorn folder нүг нэгээд сайхан хадгалаад хадгалаад ингээд дистараатаа яваа. Тэгээд цаашаа ажиллаа. А ингэхгүй бол ерөөсө төмөн мянган баахан сайтнуудад бүртгүүлээ. Нөгөөх нь үн ч юм уу, удаа ч юм уу мэдэхгүй тэгээд явлаа. За, тэгээд энэ бичлэгний доод тал дээр ерөөсө бүх линкнүүдийг би тавиад яг зааврынх нь видеонуудыг бичиж орчих. Тэгээд үзье. За, ингэж өнөөдрийг миний бичлэг дууслаа. За, нөгөө намайг дагаж байгаа хүмүүст маш их баярлаж байгаа. Тэгээд намайг дагаад видеонууд дээр минь лайк тавиарай. Хэрвээ таалагдсан бол тэгээд нөгөө жижигхэн хөөрхөн хонхон дээрээ дараарай. Хонхон дээрээ дарах юм бол миний шинэ видеонууд танд өдөр болгон харагдчих бол. За, ингээд бүгд өрнө. Амжилт хүсье. За, бичлэг үзье.